сонгуул гэдэг их ажлыг дагаад нэр дэвшигчдэд өөрийн үзэл бодлоо болон хийхээр төлөвлөж буй ажлаа олон нийтэд таниулан сурталчлахад тодорхой санхүүгийн зардал төсөв хэрэг болдог. Тухайн сонгуулийн зардлаа намын өөрийн хөрөнгө болон нэр дэвшигчийн өөрийн хөрөнгөөр бүрдүүлдэг. Мөн нэр дэвшигч нь сонгуулийн үйл ажиллагаанд хандивын аргаар сонгуулийн санхүүжилтийн нэгэн хэсгийг бүрдүүлдэг. Сонгуулийн зардал хандивын хэмжээг тодорхой ил тод тайлагнаж олон нийтэд зарлах шаардлагатай. Иргэд олон нийт ч үүнийг шаардаж, шалгаж байж сонголт хийх ёстой. Ард түмэн бид гүэмэн нүдэнд дулаахан хүн байна. Энэ хүнийг л сонгочихъя гэж харанхуугаар ирээдүгөө хэн нэгэнд даатгаж сонгож болохгүй. Тийм учраас нэр дэвшигчд хуйлаа биелүүлж шударгаар өрсөлдөе. Харин иргэд бид сонгуульд идэвхтэй оролцож, хариуцлагатай сонголт хийе.